سبت سنو за за энэ өдрийн мэндийг та нартай хүргэе. Тэгээд сая эснийхээ үгийг сонслоо бүгдээрээ. Өнөөдөр магтаал эхлснээс эхлээл ерөөсөө бурхан агуу гэдгийгээ бидний жих сонорт сонсгож зүрхэнд мань хэлж байна. Үнэхээр агуу бурхан бүхнийг мэддэг, бүхнийг захирдаг агуу гайхамшигтай бурхан. Өнөөдөр та бидэнд тэгвэл бас үгээ хэлж байна. Тэгээд бүгдээрээ залбираад энэ саяны уншсан эсний үгийг бүгдээрээ дахин нягтлж сонсож бодцгоё. За эзэн бурхан миний танда энэ өдрийг даатхан залбирж байна. Яг энэ цаг мөчийг эзэн минь та өөрийнхөө гайхалтай амьд бүгийг бидний чихэнд сонирдуулж бидний зүрх сэтгэлд ууж нааж өгөөрэй гэж гуй эзэн минь. Эзэн минь та өнөөдөр ч гэсэн одоо саяны уншсан үгэн дээр гарсан олон мянганы тэртээ босын явдалд байсан эзэн та өнөөдөр ч гэсэн бидний дунд байгаад та биднийг магтуулж өөрийгөө магтуулж байгаа биднэр та бидэнд өөрийнхөө үгийг сонсгож байгаа. Бид өнөөдөр яг таныг тэр олон жилийн тэртээ байсан тэр л бурхан өнөөдөр бидэнд амьд эзэн өөрөө үгээ хэлж байна гэж бид итгэж байна. Тэгээд та энэ цагийг удирдах өгөөрэй. За миний хувьд бас энэ миний амар гарах үгийг эзэн та өөрөө захираарай. Хэлэхгүй үгийн үлдээгээрээ хэлэх үгийн та гаргаж өгөөрэй. Ариун сүнс энд ажиллах хийх болтугай үр дүн нь таны зориг хэрэгжих болтугай гэж эзэн Есүсийн нэрээр залбирanгуйа. Амен. За сая бид сонслоо те бүтэн 8 дугаар бүлэг бол 27 ишлэлтэй. За өмнө нь 7 дугаар бүлгийг үзсэн байгаа. 7 дугаар бүлэг болохоор одоо бас л бэлэг тэмдгийн чанартай үзэгдэл үзсэн тухай яриад дөмрөө ахлагчаар маань одоо дамжуулаад бидэнд сонсгосон байгаа. Тэгвэл өнөөдрийн энэ бүлэг бол 8 дугаар бүлэг. А энэ муу ялгаагүй одоо ирээдүйд болох түүхийг өгүүлж байгаа. Түүх ирээдүйд юу болох юм? Тэгтээ мэдээж тэр өгүүлж байгаа цагтаа ирээдүй байсан. Харин өнөөдөр бидний хувьд одоо өнгөрсөнд бас хэрэгжсэн энэ түүхийн тухай сонсох гэж байна. Сонслоо. Тэгээд одоо яг энэ сургаалыг бэлтжих хооронд нэг зүйл яг төстэй зүйл бодогдоод байсан. Өнөөдөр ч гэсэн бурхан яг хэвээрээ түүх бол түүх. Түүх өнөөдөр үргэлжилж байгаа. Хүн төрөлхтний түүх тасалдаагүй, зогсоогүй. Дэлхийн ертөнцийн түүх хэвээрээ л үргэлжилж байгаа. Тэгвэл өнөөдөр бид нар яг ямар түүхэн одоо нөхцөл байдлын хувьд ялангуяа одоо өнөөдрийн энэ 8 дугаар бүлэгт гарч байгаа улс гүрнүүдийн тухай яриад нь шүү дээ дурдаад бэлэг тэмдгийн чанартай хэлээд одоо том том тухайн үед Данилыг ишүүлж явах үед юм уу тэрний жаахан хойхон болох нилийн хойхон болох тэр түүхэн одоо хүчрэх гүрнүүдийн тухай одоо урьчилж хэлсэн зүйлүүд яригадаад байгаа. Тэгээд бодсон чинь яг өнөөдөр бид тэгвэл яг бас ямар байдлыг сонирхдгүй гэдэг ингээд бодсон чинь түүх угаасаа босын явдлыг өгүүлдэг учраас хүмүүс түүхийг сонирхдаг. Угаасаа түүх маш сонирхолтой байдаг. Ялангуяа одоо манай эрэгтэйчүүд бол бүр одоо цаг ийм цагийн хөтөлбөр, цагийн мэдээ, цаг үеийн байдал тэрийг сонсох гэж телевизийн суугыг гэрийнхэнтэйгээ булаацалтан барин үздэг байгаа шүү дээ. Нэг телевизтэй айл бол булаацалтаж үзнэ. Яагаад тэгдэг вэ гэвэл тэр сонирхол их татдаг. За өнөөдөр тэгвэл бид яг одоо энэ номлыг сургаалыг бэлдэж явах үед түүхэн байдлын олон улсын байдал ямар байна вэ гэхээр мэдээж дайнд ажилтны чимээ сургууль маш их байгаа. Дайнд ажилтантай байгаа. За мөн одоо цунами, газар хөдлөлт, хар салхи үй үй одоо ялангуяа хар салхи бол нэлээд их одоо хүч авч тэгж дахин дахин ойрхон гарч ир сүйтгэж байгаа. За иймэрхүү юмыг бид нар мэдээгээр сонсдог. За жишээлх юм бол юу вэ нүг гэхээр одоо тухайн үед бол Данилыг харж хахад одоо эзэрхэг үчирхэг болох гүрнүүдийн хаадын тухай яриад байгаа бол тэгвэл өнөөдрийн хувьд бол ерөнхийлөгч гэдэг маань хаан гэдэгтэй төстэй штэ тийм эрх мэдэлтэй байр суурийг эзэлж байгаа. Тэгвэл саявтархан яасан гэхээр Зеленский одоо Украины байдал яах юм бэ? Оросын байдал ямар байна вэ гэд маш их сонирхож байгаа. Зеленский одоо яаж ийн гэхээр Их Британд болон Францад айлчил хийсэн байгаа. Мэдээж тэнд энэ дайнтай холбоотой асуудлууд улс төрийн байдал яригдж байгаа штэ мэдээж юм тэнд айлчилсан. За тэр юу болох нь вэ гэд бид нар сонирхож байгаа. А мөн ялгаагүй одоо Путин яасан бэ гэвэл яг зэрэгцээд бас одоо Туркменистаны нийслэлд болсон олон улсын энд одоо Тажикстан, Афганистан, Монгол зэрэг улсууд оролцсон олон улсын чуулга уулзалтанд оролцож айлчилж байгаа. Тэгэхээр эн чинь яг үнэндээ өнөөдрийн байдлыг ингээд харахад яг л бид нар сонирн байгаа үстэй тий. Тэгвэл одоо бидний энэ саяны уншсан зүйл чинь
юуг хэлээд байна вэ гэхээр одоогоос 2500 жилийн тэртээ болсон. Бүр одоо юу вэ? Өчигдөр өржигдрийн юм биш вэ штэ. Бид нар одоо нэг сарын өмнөх юмыг баг мартдаг. Тэгвэл Библи юу хэлдэг юм бэ гэвэл Библи хүн төрлөختөн яаж үүсэж бий болоод ямар замаар яваад бурхан энд ямар оролцоотой байсан хүмүүс яадаг байсан гэдгийг л бид нарт маш сайнаар өнгөрснийг өгүүлдэг байгаа. Бид 2500 жилийн тэртех зүйлийг өнгөрснийг үзэж сонсох боломжтой. А бурхан зөвхөн өнгөрснийг зөвхөн өнгөрсөнд басан явдлыг өгүүлээ зогсдгүй гэвэл тийм биш. Бурхан ирээдүгч гэсэн хилдэг. Ирээдүгч гэсэн хэрвээ шаардлагатай гэж үзвэл ил болгож харуулдаг байна. Ил болж харуулдаг. Тэгэхээр Библийг уншнаа гэдэг маань, Библийг үзнээ судлана гэдэг маань үнэндээ түүхийн бүр эхлэлээс хүн төрлөختний түүх, дэлхийн ертөнцийн түүхийн бүр эхлэлээс төгсгөлдөө юу болох хүртэл бид нар энэ урт түүхийг өнгөрсөнтэй, одоотой, ирээдүйтэй хардаг байна. Тэгэхээр миний хувьд өөрөө бас би түүх маш их сонирхдаг юм л да. Тэгээд Библи уншихаар ерөөсөө үнэхээр сонирхолтойгүй энэ Антиох гэдэг нь хэм бала одоо энэ одоо жишээлх юм бол саяны гарсан бэлгэдлийн чанартай зүйлүүд гараад байна шүү дээ. Эхний ерөөсөө энэ хэсгийг 2-3 хэсэг тувааж болно. Эхний хэсэг нь болохоор нэг тий бэлэг тэмдгийн чанартай Даниэлийн үдсэн одоо нэг хуц ухан тий хуц ухан хоёрын хоорондын мөргөлдөөн тулалдаан ялалт гарч ийн. Ухан хуц юу хийсэн, ухан юу хийсэн тий иймэрхүү зүйлүүд гараад байгаа. Тэгэхээр энэ зүйл маань яг одоо өнөөдрийн нөхцөл байдалд орох юм бол бид өнгөрснийг одоо Даниэлийн хэлжсэн ирээдүйтэй өнөөдөр өнгөрсөн цаг болгож харж байгаа учраас сонирхолтой байна. Үнэхээр сонирхолтой байна. Тэгээд юу болох нь вэ гэдгийг бид нар юу болсын бас юу болж болох юм. За энэ дундаас бидний онцлж авах зүйл бол бурхан ямар мөн чанартай бурхан юм бэ? Бурхан яагаад энэ зүйлийг бидэнд хэлэх болсын? Яагаад энэ түүх Библиэд бичигдээд байгаа юм? Тэ? Яагаад бидэнд энэ түүхийг өгсөн? Угаасаа бичиж барахгүй гэд яохан хэлсэн байгаа шүү. Хэрвээ одоо Есүсийн хийсэн зөвхөн Есүсийн хийсэн тухай ярьж байгаа. Есүсийн хийсэн үйлдлийг бичиж үлдээн гэвэл угаасаа үзэг цаас барахгүй энэ дэлхийч багтахгүй гэж хэлсэн. Тэгтээ онцлж хэлсэн нь ямар учиртай юм? Бидэнд ямар хамаатай юм бэ гэдэг нь өнөөдөр бид нар эргэж харж байгаа явдлаас үзэж байна. За тэгэхээр Библи бол түүхийг өгүүлдэг болсон явдал байдаг. Тэгээд Библийн түүх бол эхлэл номноос эхлээд 66 номны төгсгөлийн илчлэл номын төгсгөл дээр төгсгөлд нь эхлэл дээр болохоор бурхан ихэнх тэнгэр газрыг бүтээжээ гэд тэнгэр газрыг бүтээсэн бүтээл нь үг, бурханы сүнс, бурхан эсэг, бурхан хүү буюу бурханы үг байсан тухай эхэлдэг бол төгсгөл дээрээ ирээрээ эзэн Есүсээ гэж хэлсэн байдаг. Төгсгөл яг илчлэлт номын одоо түүхийн ирээдүйд төгсгөлд нь бас Есүс дахиж ирэх юм байна гэдгийг хэлсэн. Ирээрээ эзэн Есүсээ гэж хэлсэн. Амен гэж хэлсэн. Үгээр төгсдөг байгаа. Тэгэхээр энэ л хоорондох түүх бидэнд өгүүлэгдэж байна. Тэгэд энэ түүхийг өгүүлдэг гэдэг дээр харж байгаад бас би нэг ер нь нэг шинэ ном гарахаар ч юм уу, ном гарахын өмнө ч юм уу ер нь өөр оролцчихвол бас сонирхож үздэг нөгөө түүх сонирхдаг ч учраас бүр түүхийг илүү сонирхоод байдгийн. А тэгээд энэ Библийг хуучин гэрээнээс одоо Есүсийг хуучин гэрээнээс сонин мэдхин гэдэг ном саяхан гарсан байгаа шүү дээ. Эрдэнэ бүтээлээс сэвэлж гаргасан байгаа. Орчуулаад тэмдэглээд гаргасан. Тэгээд энэ номон дээр юу гэж хэлж ийн гэхээр ингэж хэлж ийн л да. Бурхан түүхээр дамжуулан түүний ард түмэн болон өөрийнх нь хооронд жинхэнэ харилцаа, жинхэнэ илчлэл байсан гэдгийг бидэнд харуулдаг юм аа. Библийн хуучин гэрэг зөвхөн биелэгдсэн амлалтуудаар нь төсөөлбөл дэндүү учир дутагдaltaй. Харин ирээдүйд болох зүйлч агуулгадж байдаг юм аа. Бурханы хүсэл, бодол, хэмжээсгүй дээд эрх мэдэл нь бүх дэлхийг хамруулсан байдгийг бид эндээс харж болно. Тэрээр бүх дэлхийн минийх гэж эрх мэдэлтэйгээр хэлдэг юм а. Гитлэл номын 19-ийн 5 дээр ингэж хэлсэн байна. Бурхан заримдаа эдгээр үндэснийг Израилийн тусын тулд ашиглаж байсан бол заримдаа Израилийг шийтгэж номхотхын тулд ашигладаг байсан гэж энэ ном дээр хэлсэн байна. Тэгэхээр үндэснүүдийн түүх яагаад Библид дээр байдаг үг гэвэл Израиль гэдэг үндэснийг сонгож авсан учраас Израиль гэдэг үндэсний төлөө бусад үндэстнүүдийг ашиглаж байгаа. Заримдаа Израилийг дэндүү сагсуураад бардамнах ч юм уу эсвэл дэндүү одоо гим нүгэлтдээ автагдаад
ажих үед нь сахилгажуулах журмаар бусад үндэстнийг хэргэлдэг гэсэн байна. Тэгвэл өнөөдрийн бидний сонсож байгаа түүх маань үүнтэй яг холбоотой. Тэгэхээр бидний өнөөдрийн түүхээс уншсан түүхээсээ сурах гол зүйлийнхээ нэг онцлох зүйлээ би эхэнд нь хэлээд дараа нь дахиад нэг хэлээд явъя. За бурхан бүх бүтээлийн мөн бүх түүхийн химжээшгүй эрхт эзэн юм а гэдгийг бид нар сурна. Бүх бүтээлийн бурхан бол бүх бүтээлийн мөн бүх түүхийн химжээшгүй эрхтэй эзэн юм а. За энийг бид өнөөдрийн номноос харах болно. За нэг хүснэгт байгаа. Би юу тайлалтын цуг явчихъя гэж бодож байна. Цаг хэмнэх үүднээс хоёр удаа бичигдсэн. Эхнийх нь бол үзэгдэл нь байгаа. А хоёр дахь хэсэг нь болохоор тайлал нь байгаа шүү дээ. Гавриэл хэлч Даниэл тайлбарлаж өгсөн тайлбартайгаа явж байгаа. Тэгэхээр тайлбартай нь хамт явъя. За нэг хүснэгт байгаа. За энэ хүснэгтийг харах юм бол энд эхэнд нь ус, хоёрт нь хаад, дараа нь хэдэн оноос хэдэн оны хооронд хаанчилсан тэр хаан. А дараа нь Даниэлийн үдсэн үзэгдэл. А тэгээд тэр Даниэлийн үдсэн үзэгдэл нь хэдэн онд бос юм бэ гэдэг зүйл байгаа. За энэ дурдахдаж байгаа тэр одоо хоёр эвэртэй хуц. Хүснэгтийн хойноос хоёр дахь тэр нь байна. Хоёр эвэртэй хуц. Хоёр эвэртэй хуцаар бурхан юуг төлөөлсөн бэ гэвэл Меди Персийн хоёр Медус Персусгийн хоёр Медус Персус гэж хоёр ус сүйдэ холбоотон болоод хамжаад хоёулаа явсан байгаа шүү дээ. Тэгэхээр энд хоёр эвэр гээд байгаа нь тэр хоёр усыг төлөөлөд байгаа. Тэгээд энэ дэр гол хаад нь бол мэдээж дунд нь бас хаад байсан байгаа. Яг бидний үзэж байгаа Даниэл ном дээр гараад байгаа нь Курш Дариавуш гэж хаадын тухай гараад байгаа. За тэгвэл энэ хаадын тухай хоёр эвэртэй хуц гэж үзүүлж байна. За тэгтэл чинь энэ үзэгдэл маань өөрөө хизээ болсон бивэл манай эртний өмнөх 550-ад оны үе гэж үзэж байгаа. Яагад гэвэл энэ түүх эхлэхдээ 1-р бүл ишлэл дээрээ 8-р бүлгийн 1-р ишлэл дээрээ юу гэж хэлж ийн гэхээр Бишазар хааны одоо 3-р онд гэж хэлсэн байгаа. Надад үзэгдсэн анхны үзэгдлийн дараа буюу Бишазар хааны хаанчлалын 3-р онд Даниэл би дахин нэг үзэгдэл үзүү гэж байгаа байхгүй юу? А тэгвэл тэр Бишазар хаан чинь хизээ хаанчилж исэн хаан бэ гэвэл манай тоолын манай эртний өмнөх 552-оос 543 гэж стандарт монгол орчуулга хэлсэн байгаа. А ер нь судлаачид жаахан янз янзаар он тооллыг үздэг. Энд дэр жаахан хэлбэлзэл байгаа. Бид яг тоочны тэт гэж нэг хэлэх хэрэггүй. Зөвхөн ер нь манай тооллын өмнөх 540-д оны ихэр одоо төр барьжсэн гэж Бишазар хааныг үзэж болно. Тэгвэл Даниэл энэ ном үзэгдсэн үзэгдэл нь 3-р онд гэж байна шүү дээ. Тэгэхээр хаан тоолол нь 52 онд эхэлсэн бол 52 нь 1, 51 нь 2, 50 нь хэдх нь байна вэ? 3-р нь. За тэгвэл 50-ад оны үед гэж бид авж үзэх нь байна. Энэ үзэгдэл Даниэлд үзэгдсэн хугацаа нь манай эртний өмнөх 550-ад оны үед болсон байна. За тэгвэл тэр грек юу мед перс гээд байгаа чинь хэдэн он тэр хаад хаанчилж исэн бэ гэвэл эхлээд Курш нь 558-аас 530 оны хооронд хаанчилж исэн. А тэр Дариавуш болохоор 552-аас 486 оны хооронд хаанчилж исэн гэж үзэж байгаа. Тэгвэл яг энэ он тооллынхын зөрөөг манай эртний өмнөх он тоол чинь ихээсээ баг руугаа явдаг шүү дээ. Ихээс нь баг руу нь хасаад үзэх юм бол одоо жишээлэх юм бол тэр за грек байна. За одоо хэдүүлээ тэгвэл 558 486 гэдэг ингээд үзэхээр за 550 онд иш үзүүлж байгаа юм чинь бид нар дундуур нь авъя 486 он гэдээ үзэх юм бол энд чинь нэлээ олон жилийн хугацаа гарч байгаа үсттэй тий. Нэлээ олон жилийн хугацаа гарч байгаа. За грек байна. За дараа нь одоо тэр нөгөө ух нь гараад ирсэн. Хоёр эвэртэй хуц гарч ирээд л ийш тийшээ дайраал довтлол мөргөл хамхиал ерөөсөө ялангуяа тэр хоёр дахь эвэрн бүр илүү хүчтэй байсан гэсэн шүү дээ. Сүүлд ургасан хоёр дахь эвэрн хүчтэй гэдэг нь Перс хэлж байгаа. За Перс улс бол хаана байсан бэ гэвэл одоогийн Ираны газар нутгт төр орж ирсэн улс гэж байгаа. Хуучин түүхэнд одоо бидний ярьж байгаа түүхэнд бол Перс гэдэг нэртэй гарч байгаа. За тэгвэл эн чинь яасан бэ гэвэл маш их хүчрэгжээд одоо эргэн тойрныхоо улс гүрнүүдийг эзлээд дайраад байсан учраас за яаж юм гэхээр мөргөд исэн гэж байгаа энэ нь болохоор яг хуу мэдээж дайрсан довтлсныг хэлж байгаа шүү дээ. За тэгээд хамгийн гол нь тэр хус яасан гэхээр зоргоор авирлаад өөрийгөө өргөмжлөөд исэн байгаа. Одоо мид персиг хэлж байна шүү дээ. Тэгжээсэн чинь ух нь гараад ирсэн. За ух нь бол грекийн хаант ус байна. Ух нь гарч ирэхдээ яаж гарч ирсэн бэ гэвэл хоёр хөл нь
газар хүрэлгүйгээр хамаг дэлхийг хаман баруун зүгээс гарч ирсэн гэж байгаа юм. Хамаг дэлхийг хамаад баруун зүгээс гарч ирсэн гэж. А Даниэл өөрөө энэ үзэгдлийг үзэж байхдаа хаана байсан бэ гэвэл Элам аймгийн Шуша цайзад улаан усан сувгийн дэргэд өөрөө өөрийгөө байж байгааг харсан гэдэг юм. Тэгэхээр энэ үзэгдэл дотор тэнд очсон байж байгаа. За судлаачид янз янзаар үздэгэ энийг юу гэж үздэг вэхээр зарим нь биетэрэй байсан гэж үздэг. А зарим нь бол за үгүй ээ үзэгдэл дотор байсан гэж үздэг. Би үзэгдэл дотор байсан гэдэгт нь итгэх илүү итгэх дуртай. Ягаад гэвэл би харсан гэдэг байгаа байхгүй өөрөө. Өөрөө тэнд байж байгаагаа өөрөө харсан гэдэг байгаа. Тэгэхээр харсан гэдэг чинь үзэгдэл дотор өөрөө тэнд байсан гэж хэлэхэд болохоор байгаа. За тэгвэл үзэгдэл дотор бол угаасаа бурхан ийшин тийшин иш үзүүлэгчтэй аваачид харуулдаг, аваа явчдаг зүйл байгаад багчаа ихэцгэл номон дээр ихэцгэлийг аваад сүмийн Иерусалимын сүм рүү аваачдсан тухай гардаг гих мэтэр. За тэгвэл тэнд байж байгаа тэгтэл чин баруун зүгээс нэг ухна гараад ирсэн гэхээр одоо тэр Грекийн хаан Александр их Александр гэж хэлдэг. Александр хаан гарч ирсэн маш хурдан хугацаанд хүчрэхэг болсон. Маш хурдан хугацаанд 20 настай байхдаа одоо дайн тулаанд орж эхлээл. Тэгэл ерөөсө богинохоо хугацаанд ерөөсө маш хурдан цахилгаан шиг л баг одоо тэр мид персийн хүчрэхг гүрнийг унгаагаад одоо олон газруудыг эзэлж авсан байгаа. За түүхийг яг үзэх юм бол Александр хаан 32 насндаа үед болсон гэж үздэг юм билэ. За яг судлаачид янз янзаар үздэг зарим нь архинт ордож хит арх хэрэгэлсэн учраас гэж үздэг юм билэ. За ямар ч байсан энэ унсан байна. Нөгөө ухна хоёр нүднийхээ хооронд онцгой эвэртэй ухна өнөө хуцыг дарангуйлаад унгаагаад улангасан уур хилэнгээр дайраад хуц руу хэрхэн ойртож очихыг нь хараад исэн чинь бүр хорсон учраас гэдэг юм. Сүрэн зогсох тийхэн хуцад үлдээгүү хоёр эврийг нь хугалчихсан. Тэгээд одоо ухна түүний газар тунгаагаад дэвсэлсэн гэж энэ яг бүрэн ялалт. Одоо их Александр хаан буюу Грекус Грекийн арим мид персиг юучгүй дарж устгасан гэсэн утгатай гарч ирж байгаа. За тэгтэл чинь нөгөө ухна айгүй сүр хүчтэй болсон чинь сүр хүчтэй болмогцсон нөгөө том эвэр нь хугуун унсан гэдэг нь том эвэр гэдэг нь персигийн хэлэд байгаа шүү дээ. Юу биш юу Александр хааныг хэлж байгаа. А тэгтэл тэр онцгой хоёр нүднийхээ дунд онцгой эвэртэй байсан гэсэн тэр нь айгүй том болоод бүр тэнгэрийн түг түмдэд түрээд бүр тийм их өндөр болоод хитрхи их дээшилсэн учраас яасан гэхээр тэр хитрхи их сайрхаа дээшлээд эхлэнгүүт нь том эвэр нь хугарч унаад оронд нь яасан гэж байна. Тэнгэрийн дөрвөн салхиг чиглэсэн дөрвөн жижигхэн эвэр ургасан гэж байгаа. Тэнгэрийн дөрвөн салхи гэдгийг өмнөх номлол дээр ярьж исэн, тайлбарлаж исэн. Юу гэвэл тэнгэрийн дөрвөн салхи гэдгээр юуг төлөөлдөг вэ гэвэл одоо төг төмдийн эзэн бурхны одоо тэнгэрлэг зүйлүүдийг хилдэг байгаа. Тэр хүчин зүйлийг хилдэг байгаа. А тэгвэл эн чинь юу вэ гэвэл бурхны эсрэг, бурхны хүмүүсийн эсрэг чиглэсэн одоо тийшээ довтлсон тийм одоо дөрвөн эвэр буюу эвэр гэдэг нь сүр хүчийг илэрхийлсэн бэлэг тэмдэг байгаа. Эвэр гэдэг нь заримдаа ус гүрний одоо сүр хүчтэй ус гүрнүүдийг тэмдэглэдэг байгаа. Тэгвэл энд дөрвөн жижиг эвэр дөрвөн жижиг усыг тэмдэглэж байгаа. За тэр дөрвөн жижиг ус нь дахиад нөгөө юугаа очий та. За энд дөрвөн жижиг ус гэдэг нь грек дөрвөн хуваагдаад яг тэр Александр хааныг нас талал төгссний дараагаар грек дөрвөн хуваагдсан. Яаж дөрвөн хуваагдсан бэ гэвэл дөрвөн жанжин нь одоо яг тэр Александр хааны цэргийн дөрвөн жанжин дөрвөн хуваагаад авсан байгаа уусан. За энэ дотроос өнөөдрийн бидний түүхэнд үзэж байгаа үйл явдлын гол эзэн бол Антиох, дөрөвдүгээр Антиох гэдэг хаан байгаа. Энэ харгас, хэрцгий, муухай, бузар, аимшигын тэмдэглэл харахгүй муухай гараа түүхэнд бүр бичигдэж үлдсэн энэ талаараа бүр нэрд гарцсан тийм хаан байгаа. За энэ яагаад ингэч ба гэвэл энэ дөрвөн еврийн нэг жижиг нь одоо бүр онцгой болсон гэсэн шүү дээ. Тэр нь Антиох хааны тухай ярьж байна. За тэгээ энэ Антиох хаан болохоор манай эриний өмнөх 171-ээс 165 оны хооронд хаанчилж хаан төр барьж исэн. За энэ нэг жижиг еврей хэлж байна. За тэгвэл манай эриний өмнөх 550-ад онд одоо 50 онд одоо Даниэл энэ иш үзүүлгийг хэлээд байгаа шүү дээ. Энэ үзэгдлийг үзээд байгаа. Тэгвэл одоо энэ Антиохын үе гэдэг нь бүр манай эртний одоо тоолоод үзэх юм бол энэ хоёр хугацааны хооронд 380 жилийн хугацааны
дараах юмыг Даниэл тухайн үедээ үзчихсэн. 380. За бид бодъё өнөөдөр энэ дэлхийн байдал юу болох юм бол Израил, Иран юу болох юм бла? Америк яаж оролцох юм бла? Одоо энэ хойд солонгос яах нь вэ? Инээ тэрэгэд л бид нар хараад л ажиглаад байгаа шүү дээ. Тэгвэл 380 жилийн дараа хэрвээ Есүс буцаж ирээгүй л дэлхийд юу болох вэ гэдг нь ч Бурханы нүдэнд бол маш тодорхой байгаа. Маш тодорхой байгаа. Бурхан ингэж л ирээдүг хэрвээ хараад хэрвээ шаардлагатай гэж үзвэл бидэнд илчилдэг. Бидэнд илчилдэг байгаа. Тэгвэл бид эндээс юуг харж ийнү гэхээр Бурхан бүх үтээлийн бүх түүхийн бүх үтээлийн мөн бүх түүхийн хэмжээшгүй ирэх эзэн юм а гэдгийг бид нар эндээс авч үлдээ. Түүх юу болох нь вэ? Яах нь вэ гэж бид нар өнөөдөр учиргүй их санаа зовж эсвэл хоорондоо одоо Орс би Орсыг дэмждэг, би Орсын талын хүн гих ч юм уу. Эсвэл би одоо Украиныг ер нь энэ Зеленский зөвчтэй гэж хоорондоо маргалдаад ах хэрэггүй. Тэр л тэнх болно гэж чинь их яриад ах хэрэггүй. Бидэнд илчлээгүй байгаа юм бол зүгээр дуугаа бай. Тэгвэл бидний эндээс сурж үлдэх юм нь юу вэ гэвэл ямар ч хэцүү зүйл болж исэн гэсэн Бурханы хараа хяналтаас мултардаг хайлтдаг юм гэж байхгүй. Бурхан яагаад гэвэл Бурхан бүх үтээлийн мөн бүх түүхийн хэмжээшгүй ирэхэд эзэн нь учраас. Бурхан бүхнийг хянаж захирч байдаг учраас. Ялгаагүй одоо энэ бүх үтээл гэдэг дотор газар дэлхийн өөр орно шүү дээ. Газар дэлхийн орно. За одоо далайн хар шуурга салхи одоо 16 хүн ам өргөцсөн гэж одоо энэ Америкийн зүүн өмнөд эргээр болсон тэр хар шуурганы улмаас 16 хүн гэхдээ ахад өргөцсөн хүний тоо нэмэгдэж магадгүй байл гэж байгаа тий. За тэгсэн чинь Израилийн тал Ливан руу довтлсноос болоод инхийг сахиулагч 2 хүн ам өргөцлээ гэж ингэж байгаа. Ийм янз янзын юмнууд болоо л байгаа. Болоод ий. Бидний иргэн тойронд юу бүр дотгошоо ороод ирвэл манай засаг төр одоо юу болох юм бэлээ? Одоо шинэ гарсан засаг маань бидний төлөө юу хийдэг бол бидний хэр одоо өөдөн татах юм бол эсвэл доош нь дарах юм бол энэ ч гэсэн бид нар зөвхөн залбирч л байхад болох зүйл. Яагаад гэвэл Бурхан бүх бүтээлийг мөн бүх түүхийг захирдаг учраас бид Бурхандаа найдаж бол бид Бурхандаа итгэмжтэйгээр залбирч болно. Бид манай амьд үл чуулганда одоо дотроо дотгошоогоо бид нар ярих юм бол амьд үл чуулганы ахмдууд бид нар амьд үл цоглогуд гэж нэрлдэг байгаа бүлэг нэгэд ахмдууд маань 5 өглөө ажлын 5 өглөө 7-оос 7:30 хооронд залбирч байгаа. Улс орныхоо төлөө. Энэ одоогийн нөхцөл байдал яахын төлөө. Хүмүүсийнхээ амьд үл дотроо байгаа хэрэгцээтэй ахмад дүүсийнхээ төлөө. Өвчтэй байгаа хүмүүсийнхээ төлөө. Ахлагч удирдахч нарынхаа төлөө. Залбирж байгаа. Би үнэхээр урам орж байна. Яагад гэвэл энэ залбирал ахмадуудаас маань санаачлагтай эхэлсэнд талархаж байна. Амьд бурханд итгэх итгэлээ бид нар залбирлаараа биелүүлнэ. Бид эрх мэдлэлтэй эзэн бидний эзэн юм бол энэ бурхан бидний чуулган гэж нэрлэж байгаа энэ хаанчлалын хаан юм бол бид хаандаа хүсэлтэл өргөх нь бидний үүрэг. Юу гэж хэлсэн гэхээр өнгөрсөн 3 дахь өдрийн залбирал дээр бүр энэ хэсэг бодогдоод байсан. Юу гэвэл бид нар залбирал бишээ тийм 3 дахь өдрийн залбирал дээр тэгээд уншсан л да. Тэр нь юу гэвэл дуулал номын 141-ийн 2 дугаар ишлэл дээр юу гэж хэлэх үгээр миний толгойд бүр хамгийн түрүүнд санаанд орж ир залбирхын өмнө орж ирсэн зүйл нь юу вэ гэвэл гуйж залбирх минь Явагийн өмнө утлаг адил. Гараа өргөх минь үчийн тахил адил тооцогдог гэж хэлсэн байна. Тооцогдог гэж. Үнэхээр бидний залбирал өнөөдөр утлаг тахил. За энийг ярьж байгаа дээрээ бүгдээрээ тэгвэл тэр 2 дугаар хэсэг дээр бидний сурж авах нэг зүйл бол нүгэл хилэнц бурхантай харилцах харилцааг тасалдуулдаг гэдэг зүйлийг бид нар сурах хэрэгтэй байна. 2 дахь хэсгээс. За 2 дахь хэсэг дээр бид нар энэ Антиох гарч ирээд юу хийсэн бэ гэдгийг ярьсан хэсгийг бид нар түрүүн дурдлаа шүү дээ. За энэ дээр өглөө үдшийн тахлыг одоо энэ дээр байгаа. Үйлс үрдээ амжилт олсон гэдэг юм л да. За 12-оос нь 11-ээс нь уншия. Нөгөө хуцыг унгаагаад газар дэвсэлчээ тэгээд өөрөө яасан бэ гэвэл тэгээд түг төмдийн жанжны эсрэг өөрийгөө өргөмжлөн түүнд өргөдөг тогтмол тахлыг нь зайлуулж ариун газрыг нь нураалаа гэж. Энэ түүхэндээ болоод өнгөрсөн зүйл.
Нүгэл хилэнцийн улмаас төг төм тогтмол тахлын хамт тэрхүү эврийн эрх мэдэлд оржээ. Тэр эвэр үннийг газар чулуудаж үүс бүрдээ амжилт олов гэж. За, энэ бол Даниэлийг харж ах үед ирээдүй байсан. Яагад гэвэл одоо тэр Антиохын хаанчлал маань манай тоолын 171-с 165 оны хооронд хаанчилж исэн Антиохын үед болсон гэдэг нь шүү дээ. А Даниэл орхоо 550 онд энэ үзэгдлийг хараад байгаа шүү дээ. Тэгэхээр хамаагүй уурчлаад 200 гаруй жилийн өмнө 200 жилийн өмнө харцсан байгаа зүйл байсан. А өнөөдөр тэгвэл хэдэн жил өнгөрчөөд байгаа нь тэрнээс хойш. Тэ 2500 жил өнгөрцөн. Өнөөдөр бид нар 2500 жилийн аргашаа харах юм бол энэ түүх болоод өнгөрцөн байна. Болоод өнгөрсөн. Тэр Антиох яасан бэ гэвэл Макабичуудын бослог гэж ярддаг. Энэ бослог яг тэр манай тоолын яг тэр Антиох хааны хаанчилж явах үед болсон. Бослог Юудэчүүд Антиохын эсрэг энэ грек соёл ахуй соёлыг дэлгэрүүлэх гэсэн ийм явдлыг Антиох хийгээд исэн байгаа юм. Юу гэвэл бурхны өргөөнд одоо орох ёсгүй юм. Бурхны ард түмнийгч бүү амс гэж хэлсэн гахаа мах одоо өөрсдийнхээ грекийн шүтэн болох Зевсийн дүрийг бурхны өргөнд оруулт тавиад тэгээд гахаа махыг өргөсөн. Гахаа махаар тахил өргөсөн. Бурхны ариун дагшин нөгөө ахлах тахилчаас тэргүүн тахилчаас өөр хүн ордоггүй байсан тэр газар руу хаа хамаагүй хүн орж тэгээд юу өргөсөн бэ гэвэл гахаа мах. Энэ бол Тэнгэрийн бурхан тэр түг төмдийн эзэн дээдийн дээд эрх мэдэлт хаадын хааныг гутамшигтайгаар доромжилсан үйл явдал байсан. Дэндүү муухай доромжлол байсан. Тэгвэл ийм зүйл яагаад болсон юм бэ? Бурхан яагаад өөрийнх нь ариун газрыг бузарлахыг зөвшөөрсөн юм? Яагаад ийм зүйл бурхан бүх эрх мэдлийг барьдаг юм бол болиулахгүй яасан юм? Ийм асуулт гарч болно. Тэгвэл зөвшөөрсөн бэ? Зөвшөөрсөн шалтгаан байгаа. Зөвшөөрсөн шалтгаан нь нүгэл хилэнцийн улмаас гэж энэ 12 дугаар ишлэл дээр. Нүгэл хилэнцийн улмаас түг төм тогтмол тахлын хамт тэрхүү эврийн эрх мэдэлд оржээ гэж. Үндсэндээ түг төмд эрх мэдэлд нь ороод байгаадаа биш, ер нь бол зөвшөөрцөл гэсэн үг. Хийхийг зөвшөөрсөн. Хориогүй. За чи тэгвэл хийдээ. Ягаад хий гэсэн блэ гэвэл ард түмэн нь дэндүү бузар муухайг үулдээд дуулууртай байж чадаагүй учраас. Тэгээд энд юу болчих вэ гэхээр одоо ороо үдшийн тахил гээд байгаа юм л да. 2300 тэгэхэд би 14 дэх ишлэлээс уншиж чинь. Тэгэхэд тэрээр надад энэ нь 2300 орой ба өглөө үргэлжилнэ гэж байгаа. Асуулт асуусан нэг ариун тэнгэр илч нөгөөт тэнгэр илчээсээ. За энэ үзэгдэл хэдий болтол энэ бузралцсан явдал хэдий болтол ийм байдал үргэлжилэх юм бэ? Хэдий болтол ороо үдшийн тахил таслагдах юм бэ? Хэдий болтол ийм бузар зүйл одоо эзний ариун газар дээр бохирдуулсаар байх юм бэ гэдэг асуулт асуухад 2300 орой өглөө гэдэг нь одоо нөгөө гитлэл ном тахилчид ном дээр гардаг орой өглөөний тахил байгаа шүү дээ. Тахилчид байнгын өргөжөөдөг орой өглөөний үдшийн тахил, өглөөний тахил байгаад байгаа. Тэр нь орой өглөө хоёр чинь өдөрт нэг л байдаг шүү дээ. Тэ өглөө орой хоёр өдөр нэг өдөр байдаг. 2300 хуваах юм бол 1150 өдөр болж байгаа. 1150 хоног болж байгаа. За энийг ерөнхийдөө жоохон бүдүүн таймер аваад үзэх юм бол 3 жил гарan болдог. 3 жил гарантай. 3 жил гарантай. За тэгвэл энэ 3 жил гарантайгийн хугацаанд одоо 3.5 жил гэж яриад байдаг юм а судлаачид. 3.5 жилийн хугацаанд нэг юм би болно гэсэн яг энэ нь болсон. Манай тооллын өмнөх 164 онд Макабичууд гээд байгаа тэр грек соёл ахуй соёлыг эсэргүүцэж гарч ирсэн одоо Юдэ Юхуда Макаби гэдэг хүнээр толгойлуулсан бүлэг бослог гаргасан тэр бослогийн амжилттай болоод манай тооллын өмнөх 164 онд сүмийг цэвэрлсэн. Ариун газараа цэвэрлээд гаргаж хайсан байгаа тэр тахлыг гаргаж хаяад тэгээд өглөө оройны тахлаа үргэлжлүүлэн хийх боломжтой болсон. За энэ бол түүхэн дээр бас болоод өнгөрсөн явдал. Даниэл урчилж харсан түүхэндээ энэ зүйл нь болоод өнгөрсөн. Гэхдээ одоо энэ зүйлийг бид яагаад яриад байгаа юм бэ? Өнөөдөр бидэнд ямар эн чинь хамаатай юм бэ?
гэдэг зүйл бид нар бас уншиж байхдаа бодох хэрэгтэй байдаг. Бид ингэж боддог, ингэж уншдаг. Тэгвэл өнөөдрийн бидний авах зүйл нь бидний ороо үчийн тахил юу вэ гэхээр түрүүн дуулын 141-ийн 2 дугаар ишлэлийг уншлаа шүү дээ. Бидний өнөөдрийн залбирал бол утлаг адил, тахил адил юм а гэж хэлсэн. Бид залбирхаа зогсож болохгүй. Бид хизээч залбирхаа зогсох ёсгүй. А 2 дугаарт бидний хийх ёстой одоо тэр үнний газар чулуудсан гэсэн шүү дээ. Нөгөө анчих гарж ирээд үнний газар чулуудсан. Үнэн газар чулуудна гэж юу хэлж байгаа юм гэхээр бурхны үгийг үл ойшоогоод шатаагаад бурхны үг гарч ирсэн айл өрхүүдийг хоморголон устгасан байгаа. Макабигийн бослогын түүхэн доторч байдаг за тэр католик Библиэд ордог 1-2 дугаар Макаби гэж байгаа номон дээр бол энэ тухай маш дэлгэрэнгүй ярьдаг. Аймаар харигслал явагддаг. Би тэрийг энд ярьж чадахгүй үнэндээ. Аимшиг харигслал явагддаг. Юунаас болсон бэ гэвэл ерөнхийдөө ард түмнийхээ гим нүглээс болоод зүгээр жинхэнэ итгэгч тууштай шудраг нэг нь Зевсийн шүтэнд мөргөхгүй гахаан мах идэхгүй гэдгээсээ болоод тамлагдан алагдсан байгаа. Аимшигтай алга би энийг энд ярихгүй. Аимшиг. Тэрийг яг зүгээр уншиж үзье гэвэл энэ Антиох гэдэг одоо тэр жижиг эвэр аимшигтай болцсон тэр жижиг эвэр бузар эвэр яа юу хийсэн юм бэ гэдгийг бид нар харж байна. Тэгвэл бурхан заримдаа ийм зүйлийг зөвшөөрдөг юм байна. Одоо ийм асуулт гараад идэг. Гэхдээ бурхан тэгэл одоо дэлхийн түүхийг захирад л бүх юмыг захирад байгаа юм бол хаашаа одоо энэ дай майныг өдөгөл байгаа юм. Ягаад ийм дай тулаан гараад нэг нөгөөг хаалаад л байгаа юм. Энд чи одоо байж болохгүй. Зогсоочиж болдог юм уу? Цунами ягаад болоод идэг юм? Болохгүй ээж болдгүй юм уу гэдэг асуулт зарим нэг хүн гаргаж идэг л да. Тэгвэл заримдаа бурхан энийг зөвшөөрдөг юм аа. Энэ шалтгаан байдаг. Бурхан бүх үндэстнүүдийн эзэн юм байна. Бурхан бүх үндэстнүүдийн төлөө үүнийг хийдэг. Үндэстнүүдийн төлөө үүнийг хийдэг. Нэгийн нөгөөгөр нь эсвэл байгалийн аимшигт үзэгдлэр сануулга өгдөг, сануулдаг өөрийнхөө хүч чадлыг би ийм л бурхан шүү гэдгээ үзүүлдэг бурхан. Тийм учраас бид зүгээр нэг хөнгөн шиг одоо өнөөдөр бид нар чинь одоо өнөөдөр чинь айгүй гоё үед байгаа. Бид нар нэгүслийн үед явж байгаа учраас бид нарт аимшигт юм таарахгүй гэж бид нар бодож болохгүй. Бид нар бурханы сахилгажуулалт бид нар дайрч маадгүй заримдаа тэр хүн зөв зүйтэй байсан ч гэсэн яв шиг хүн байсан ч гэсэн зовлонгоор туулаад өнгөрч маадгүй. Гэхдээ яагаад энэ хүн ингэ туулж байгаа? Энэ чинь айгүй сүрхий мундаг биш үү гэд яв тохолдчихсэн шиг тийм юм ийм бидний дундаас нэг үнэн ч итгэгч маань зовж ивэл тэрийг хараад өө ин хүн нэг юм хийсэн байхаа гэж бид нар бодох ирэх байхгүй. Бурхан зөвшөөрдөг заримдаа тийм зүйлийг. Бид нар өнөөдөр тэгвэл юуг сурж ийн үгүй л нүгэл хилэнц бурхантай харилцаг тасалдуулдаг гэдэг зүйлийг хоёр дахь хэсэг дээрээ сурч. Яг тэгвэл өглөө орооны тахилыг тасалдуулсан гэдэг чинь хэрвээ бид өнөөдөр хов хүнч вэ, чуулганч вэ? Би чуулган гэдэг дээр нэг зүйлийг боддгийм аа. Бид нар уг нь одоо нөгөө нэг амьд үл чуулган сарда нэг удаа сарын ихэнд залбирна гэдгийг энэ одоо явж байгаа л да. Гэхдээ нэг хитэ хатлагчаас өөр нэг дээр нэмэгдэг нэг 2-3 хүн байдгийг ирдэггүй штэ бод би тэр цуглахаар манайхан ирдэггүй залбиралд ирдэггүй. За тань нэ залбиралда ороорой гэд ингэхээр өглөө орж ирдэггүй. Ороо ч хийж болно шүү өглөө ч хийж болно шүү гэхэд тохируулаад за би надтай залбирх хүн байна уу али ороо би хийе гэдэг санаачлаг гаргаж байгаа хүн зүгээр далд чимээгүй явдаг гэж магадгүй тийм болоо уучлаарай. Зүгээр ер нь мэдэгдэж бол хийгдэггүй байгаа. А зүгээр сэрвэлэг тавьж байгаад албы үчээр 9 дээр сэрвэлэг тавьж байгаад за ороо 9 цагт залбирна шүү гэж нэг чуулганы зүгээс анхааруулсан байгаа. За энэ тасалдаж болохгүй. Хэрвээ энэ зүйл одоо миний эзэнтэй залбираад хамт байх эзний үгийг унших тэр цаг тасалдаад байгаа бол би бүр мартцсан амьдралын айхтар асуудал зовлондоо ороод эсвэл ажил төрөлдөө ороод унбаад энэ явдлаа мартцсан яваа бол би өнөөдөр хаан явж ийн арай харилцах харилцаа минь бурхантай харилцах харилцаа минь тасалдцсан биш байгаа. Гим нүгэл намайг эзгэнчээд байгаа биш байгаа. Гим нүгэл надаас намайг эзнээс холдуулаад байгаа биш байгаа. Харилцааг юм таслах гээд үзээд байгаа биш байгаа. Энэ дээр бид нар анхаарах хэрэгтэй байна. Тэгээ энэ Антиох хааны 4-р Антиох хааны тухай хэлсэн иш үзүүлэлт бол биелээд өнгөрсөн түүхэндээ гэхдээ 2 давхар үзэгдэл үзсэн байгаа даанил. Одоо ирээдүйд болох бас нэг тийм аимшигтай удирдахчийн тухай Библи ярьдаг.
За тэгвэл тэр хэсгийг одоо тэгвэл хоёрдугаар хэсгийг бид нар сурах юм нүгэл хилэнц бурхантай харилцах харилцааг тасалдуулдаг гэдэг имийг бид нар сурах нь байна. За өнөөдөр бидний амьдрал тэгвэл нүгэл хилэнц бас залбирлын минь хоошин татаад байгаа юм биш үү? Эзний үгийг уншихыг тастаад байгаа юм биш үү? Эзний цуглаан дээр ирээд сууж яхад энэ эзний үг дамжиж яхад тийм байдгүй шүү дээ. Наа чин энэ хүн арай дэмий яриад байна. Тиймгүй шүү дээ гэж шүүмжлээ сууж гэнэ үү? Тэ? Эсэргүүцээ сууж гэнэ үү? Эсвэл хэн нэг нь эзний үгийг хэлэхэд за энэ үг мэдхгүй үний юм уу, худлаа юм уу гэж өөрөө мэдхгүй хэрнэ эргэлзэж гэнэ үү? Энэ ч гэсэн орж магадгүй. За тэгээд залбирлыг авж явж байгаа ахмадуудаа дахин баярлалаа. Би бүр энэ номлолын энэ эндэр дээрээс баярлалаа. За удан чимэг маш идэвхтэй сайхан удирдах аваа явж байгаа. Чуулганыхаа төлөө залбирж хагаад маш их баярлалаа. Үргэлжлүүлэн залбираарай. Харилцаа үргэлжилж байгаа. Амьд үл чуулган эзэнтэй харилцах харилцаа маань үргэлжилж байгаа гэж бид ойлгож болно шүү. Ахмадууд нь 5 өдөр залбирж байгаа. Дээр нь нэмэг дээрээ манайхан би тэгж уриалмаар байна. Харилцаага сэргээгээр улам олон болгоор ганцаараа хувьчилж байгаа бол 1-2 хүн болоод залбираарай гэж уриалмаар байна. За, дараагийнх нь болохоор юу вэ нү гэвэл За, хоёр юугаа нэг давтчих. Нэгдүгээрт юу вэ гэвэл бүх бурхан бол бүх бүтээлийн мөн бүх түүхийн хэмжээшгүй эрхт эзэн юм а гэдэг нэг юм сурлаа. Өнөөдөр бид нар болж байгаа юмд нэг учиргүй санаа зовоод учиргүй тийшээ бас шуураад ах хэрэггүй юм байна. Зүгээр залбирая. А хоёрдугаарх нь нүгэл хилэнц бурхантай харилцах харилцааг тасалдуулдаг учраас өнөөдөр ч гэсэн бидний бурхантай харилцах харилцаа тасалдахыг гэдэг дээр сэрэмжтэй бай. Тасралтгүй залбирая бүгдээрээ. За энэ хоёр дахь хэсэг нь байна. За мөн үгээ тасралтгүй уншия. За дараагийнх нь юу вэ нүгэ гэвэл нэг хэсэг байгаа. За тэр хэсгийг бүгдээрээ уншия. За тэр хэсэг нь Антиохоор төлөөлж гаргасан одоо ирээдүйд ирэх нэг аюултай харгас Антиохоос ч илүү 4-р Антиохоос илүү харгас хэрцгий нэгэн удирдахч байж магадгүй нэг улс төрийн хүчин байж магадгүй нам байж магадгүй эвсэл байж магадгүй мэдхгүй нэг тийм зүйл гарч ирэх тухай Библи хэлж байгаа. За тэр тухай харъя. За тэрийг хаанд дүрсэлж гэнэ вэ гэвэл энэ шүлгэлсэн эсэхтэр дүрсэлж гэнэ 23-аас уншия. Тэдний хаанчлалын төгсгөл тэрсэл туйлдаа хүрнэ. Догшин дүртэй далд явуулгад гарамгай хаан гарч ирнэ. Өөрийн бус хүчээр ихэд хүчтэй болох тэрээр асар ихээр эвдэж сүйтгэн альваг хийж амжилт олно. Ариун хүмүүс ба хүчтнүүдийн хөнөөнд башир аргаараа залмихийг гардан хөвжүүлнэ, бодол оюундаа өөрийгөө өргөмжлөн. Инх тунх байхад нь олныг сүйрүүлнэ, ингээд жанжтын жанжныг сүрэн зогсоно. Хүний гарын оролцоогүйгээр өөрөө унана гэж. За энэ нь Антиохоор түүхэндээ хэрэгжсэн хоёр дахь үзэгдэл нь юу байсан бэ гэвэл одоо хэрэгжээгүй бидний зүгээс ирээдүрө болох зүйлийн тухай ярьж байгаа. За энэ Библийн шин гэрэний түүхэндэр Антихрист гэдэг нэрээр гарч ирдэг тийм зүйл байгаа. За Антихрист гэж. За энийг Йохан номоос бүгдээрээ уншия. За Йоханы стандарт монгол орчуулга дээр авсан. За энэ бол юунаас стандарт монгол орчуулга. Багчуудаа эцсийн цаг үе болжээ. Антихрист гарч ирнэ гэж та нарын сонсончлон өдгөө антихристүүд олноороо гарч ирсэн байна. Үүгээр бид эцсийн цаг үе болсныг мэддэг. Тэгэхээр Есүсийг Христ гэдгийг үгүйсгэгчээс өөр хэн худалч юм бэ? Эцэг ба хүүг үгүйсгэгч нь антихрист юм а гэж хэлсэн. За тэгвэл өнөөдөр энэ антихрист гэдэг нэртэй нэгэн угаасаа бидний дунд бол явуулга хийж байгаа. Муу сүнснүүд. Антихрист гэдэг буг буюу тэргүүн сүнснүүдийн тэргүүн сүнсээр удирдуулсан муу сүнснүүдийн явуулга бидний дунд явж байгаа. Бодлуулж байгаа, бүснүүлж байгаа. За, дараагийнх нь болохоор бас 2-р Тесалоник номын 2:9-10 дээр байна. За, Йосуас нэгнийг ирэхэд янз бүрийн хүчит үйлс, гайхамшиг, хуурамч тэмдэг үхий сатаны ажил дагалдаж мөхөксдгийг зүйл бүрийн худал хуурамгаар гажуудуулна. Тэд ч өөрсдийг нь авралт хүргэх үнний хайраас татгалцсан гэж хэлж байгаа. Тэгвэл ийм зүйл бас болох юм байна. Тэр нь яг жинхэндээ бол болоогүй байгаа. Зүгээр бидний дунд бол одоо шинж тэмдгүүд нь аль хэзээний эхэлсэн биднийг бодлуулаад, биднийг үл ойлголцуулаад, биднийг биеинд нь гомдоогоол, хорсгоол, элдв янз болоод бидний дунд ажиллаж байгаа. Гэхдээ эцсэн болоогүй. Энд эцсийн мөч, эцсийн цаг үе ирэхэд гэж
Даниэл номон дээр хэлсэн байгаа шүү дээ. Тэр эцсийн цаг мөчн хизээ юм бэ гэвэл жинхнээсээ бүр биетэр яг Христ биетэр хүн болж төрсөн шиг жинхнээсээ биетэр тийм нэгэн хүчин эсвэл хүн удирдлага хаанч байж магадгүй мэдхгүй. Нэг тийм эрх мэдэл бүхий нэгэн эзэн зөвшөөрсөн, бурхан зөвшөөрсөн тийм нэгэн гарч ирээд яг тэр 2300 өглөө ба орой гэдэг тоо буюу 1150 өдөр гэж яриад байгаа 3.5 багцаалтвал 3.5 жилийн хугацаанд бурханы ариун газар мөн ялгаагүй одоо чуулган донд орж ирнэ. Бид нар бол ариун газар болсон хүмүүс сууж байгаа шүү дээ. Чуулган донд орж ирж магадгүй. Чуулганыг таран бутаргаж магадгүй. Чуулганы эндэр дээрээс элдвийн буруу бузар улаа юм а ярьж магадгүй. Тэгэхээр бид сэрэмжтэй байх шаардлагатай. Зайшгүй сэрэмжтэй түүхэнд энэ болно. Гэхдээ эцсийн цаг үед гэж хэлсэн байна. Эцсийн цаг үе нь хизээвэ гэдгийг бид нар мэдэхгүй. Есүс Христийн 2 дахь ирэлтийн дараа болно гэж судлаачид үздэг, зарим судлаачид. Биднийг шүүрч авсны дараа болно гэж үздэг. Гэхдээ энэ талаар сонирхож үзэх юм бол сонин сонин юмнууд их вий л дээ. Тэгээ энэ маань илчлэлт номтой очиж холбогддог. За Даниэлийг гарцаагүй одоо энэ үзэгдлийг үзсэн, яг хугацаа нь бол 550 он байсан гэдгийг баталсан шинэ гэрэний одоо өөрийнх нь баталгаа байгаа. Библи өөрөө өөрийгөө батлдаг. Тэрний үг гэвэл Даниэл би гэдэг нэгдүгээр биеэс номоо бичсэн байгаа. Би үзсэн гэж. А хоёрдугаар Мата номын 24-р бүлгийн 15-р ишлэл байна уу? Тэр хавцаа Есүс Даниэлийн хоосрлын ном дүгүүлсэн хоосрлын бузар юм гэж байгаа хэлсэн. Бүр Даниэлийн энэ ярьсан зүйлийг Есүс иш татаад ярьсан. Гарцаагүй энэ зүйл Даниэл өөрөө бичсэн гэдэг. Тэгтээ хугацаа нь бол манай эртний өмнөх 550 оны үед бичсэн гэдгийг бид нар баталж байна. Эндээс бид юу хэлэх гээд ийн үг гэхээр дахиад 2-3 санаага одоо 3 дахь санаага хэлэх гэж байна. 3 дахь нь Бурханы үгэнд итгэх итгэлээ алдалгүй даган биелүүлэх нь бидний зорилго юм а гэдгийг сурья. Бурханы үгэнд итгэх итгэлээ алдалгүй даган биелүүлэх нь бидний зорилго юм а. За ингээд давтах юм бол Бурхан бүх үтээлийн мөн бүх түүхийн хинжээшгүй эрхт эзэн гэдгийг сурья. 2 дугаард нүгэл хилэнц Бурхантай харилцах харилцааг тасалдуулд юм а гэдгийг санджээ. Сэрэмжтэй бай. 3 дугаарт нь Бурханы үгэнд итгэх итгэлээ алдалгүй даган биелүүлэх нь бидний зорилго юм а. Бид ирээдүг бас харж байгаа. Ирээдүйд болно гэдэгт итгээд урагшаага тэмцээ. А урагшаа тэмцэхдээ Бурхан бид нар юу хийлгэх гэж дуудсан? Чуулганыг энд дуудсан. Амьд үл гэдэг чуулганыг яг энд дуудсан. Амьд үл гэдэг чуулганыг олон үндэсний төлөө илгээхээр дуудсан. Үндэснүүдийн төлөө. Одоо манай чуулган хийгээгүй байгаа ч гэлээ гэсэн залбирна. Яривал маш их юм бэ, цаг бага учраас өнөөдөр ингээд дуусгая. Ингээд дуусгая. Залбирая. Бүгдээрээ залбирая. За өнөөдрийн 3 зүйлээс гарч байгаа дүгнэлт бол би дүгнэлтээ залбирал болгоод дуусгая. Дүгнэлт бол ийм байна. Одоо би Бурхантай хандаад залбирая. Бурхан минь ээ. Одоогийн нөхцөл байдал ямар ч байсан бүхний хараа хяналтаасаа алддаггүй эзэн Бурхан минь ээ. Танд итгэх итгэлээ бид алдмааргүй байна. Танд итгэх итгэлээ алдалгүйгээр тантай харилцах харилцаан цаад учруулдаг альва нүгэл хилэнцийг гимшлэр хөөн зайлуулж яв. Бүх үндэснийг дагалдагч болох гэсэн захирамжийг тань хэрэгжүүлэхийг бид хүсэж байна. Та бидэнд ивэл нүгүүлслэ хайрлаач биднийг бүх үндэстэн лөө илгээж өгөөч. Бидний бүх үндэстэн юу вэ гэдгийг та бидэнд ойлгуулж өгөөч. Эзэн Есүс Христийн нэрээр залбирanгуйла. Амен. За анхаарал тавьж сонссонд баярлалаа.